Сайн байцгаана үзэгчдээ, та бүхнийхээ орой амгалан айлтгая. Нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлгийн хаялж дугаарыг эхлүүлж байна. Тэгэхээр өнөөдрийнхөө нэвтрүүлгээр бид гэмт хэрэг зөрчлийн өнөөгийн нөхцөл байдал гэсэн сэдвийн хүрээнд хэлэлцүүлгээ хийхээр эрхэм зочдоо урьж ирүүлээд байгаа. Ингээд 600-ийн студид ирсэн зочдоо танилцуулъя. Гэмт хэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн ажлын албаны дарга ням гэрэл, цагдаагийн ерөнхий газрын урьдчилан сэргийлэх хэлтсийн дарга цагдаагийн дэд хурандаа мөнх итгэл, цагдаагийн ерөнхий газрын тээврийн цагдаагийн албаны урьдчилан сэргийлэх хэлтсийн дарга цагдаагийн хошууч инх болт. За, нийслэлийн цагдаагийн удирдах газрын уучлаарай. Манай хууль зүйн ухааны доктор Бацарг ирсэн байна. Нийслэлийн цагдаагийн удирдах газрын хүүхдийн гэмт хэргээс урьдчилан сэргийлэх хэлтсийн дарга цагдаагийн хурандаа мөн одоо адилхан нэртэй Бацарг ирсэн байна. За, нийслэлийн цагдаагийн удирдах газрын урьдчилан сэргийлэх хэлтсийн дарга цагдаагийн хурандаа амар мөр ирсэн байна. Та бүхэнд бас өнөөдрийн мэндийг хүргэе. За, тэгэхээр гэмт хэрэг зөрчил гэдэг бол мэдээж нийгмийн нөхцөл байдал, нийгмийн амар амгалан байдал, эсвэл айдас түгшүүр төрүүлсэн байдал бас ямар байгаа юм бэ гэдгийг бас илтгэх нэг үзүүлэлт гэж ер нь хардаг л да. Хүмүүс ч гэсэн яана тэнд ийм гэмт хэрэг гарсан байна, ийм аюултай юм болжээ гэл ингээд ярьдаг. Тэгэхээр би бас хэлэлцүүлгээ эхлэхийн өмнө одоо яг өнөөдрийн гэмт хэрэг зөрчлийн нөхцөл байдал ямар байгаа, ямар хэмжээнд бас буурсан юм уу, өссөн юм уу гэдэг одоо энэ тоо мэдээллийг үзэгчтэй эхлээд хүргэе. Эргээд 600-ийн студид хэлэлцүүлгээр үргэлжлүүлнэ. Цагдаагийн байгууллага 2019 онд эргэн аж ахуйн нэгжээс 620,172 дуудлага мэдээлэл хүлээн авснаас гэмт хэрэг зөрчлийн шинжтэй 259,179 гомдол мэдээлэл хүлээн авч шалган, гэмт хэргийн шинжтэй 73,447, зөрчлийн шинжтэй 183,779 гомдол мэдээллийг шийдвэрлсэн байна. Улсын хэмжээнд нийт 31,524, Улаанбаатар хотод 20,261, орон нутагт 11,204, бусад газарт 59 гэмт хэрэг бүртгэгдсэн нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад улсын хэмжээнд 4,696 хэрэг буюу 13%, нийслэлийн хэмжээнд 5,391 хэрэг буюу 21%, бусад газар 5 хэрэг буюу 7,8%-аар тус буурч, харин орон нутгийн хэмжээнд 700 хэрэг буюу 6,7%-аар өссөн үзүүлэлттэй байна. За, баярлалаа. За, тэгэхээр сая одоо үзэгчтэйгээ хамтдаа хэдүүлээ бас тоон үзүүлэлтэд хуваалцлаа тийм ээ. Тэгэхээр гэмт хэрэг буурсан үзүүлэлт бол баггүй байна. Тэгэхээр үүнд одоо яг нөлөөлж чадсан зүйл нь юу юм болоо гэдгээс бас үзэгчтэй мэдээлэл эхлэе гэж бодож байна юм да. Гэрэл дарга эхлэх үү. За баярлалаа. Улсын хэмжээнд 2018 онтой харьцуулбал 2019 он гэмт хэрэг улсын хэмжээнд 13%, нийслэлийн хэмжээнд 21% буурсан үзүүлэлттэй байгааг бас та бүхэн харлаа. Тэгэхээр гэмт хэргийн бууралтанд нөлөөлдөг маш олон хүчин зүйлүүд байдаг. Энэ ер нь бол бас гэмт хэргийн өсөлт бууралт бас нийгмийн суурь үзүүлэлтүүдтэй ч холбоотой, ажилгүй үйл ядуурл, харигталт. За, эдийн засгийн ерөнхий нөхцөл байдалтай холбоотой. Үүнээс гадна бас хууль эрх зүйн орчин, одоо түүнийг боловсронгуй болгосон ажлууд, мөн одоо цагдаагийн яг гэмт хэрэгтэй тэмцэх гол чиглэл бүхий цагдаагийн байгууллагын бүтэц зохион байгуулалт, цагдаагийн байгууллагаас авч хэрэгжүүлж байгаа ажлууд. Үүнээс гадна олон талын хамтын ажиллагаа бас маш чухал байдаг. Тэгэхээр илүү би одоо энэ тал руу бас нэг зөвхөн одоо жишээ дурдж ярих гэж бодож байна. Ер нь гэмт хэрэгтэй тэмцэх, түүнээс урьдчилан сэргийлэх ажилд одоо олон нийтийн оролцоо, хуулиар үүрэг хүлээсэн төрийн байгууллагууд болон төрийн бус байгууллагын оролцоо нийлж хамтарч ажиллах нь хамгийн чухал. Тийм учраас 2019 оны гэмт хэрэг буурахад бас нэг нөлөөлсөн хүчин зүйлийг бид бас энэ олон нийтийн оролцоо, ялангуяа олон нийт рүү чиглэсэн энэ хууль сурталчлах ажил, соён гэгэрүүлэх ажлын бас үр дүн гэж бас бид харж байгаа. Одоо гэмт хэрэг буурсан тоо сонсоход бол эрг сайхан сонсогдож байна. Мэдээж гэмт хэргийн бууралт байна гэдэг нь бол илрүүлэлт бас сайн байсан бах. Тэгээ илрүүлсэн хэрэг дээрээ ажилласан одоо бас цагдаагийн албаагчд гэдэг юм уу, энэ төрлийн гэмт хэрэгтэй тэмцдэг байгууллагуудын бас өөрөг оролцоо чухал байсан бах гэж бодож байна. Тэгэхээр нөлөөлөл нь илүү юу байдаг юм бол бас иргэдтэй энэ талаар илүү мэдээлэл өгөх зүйтэй л гэж бодоод байна л да. Тий, цагдаагийн байгууллагын гэмт хэргээс үржүүлэх ажлыг бол сая нэг дарга хэллээ. Энэ дээр бол орон нутгийн төр засгийн байгууллага, төрийн байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагууд, иргэдийн өөрсдийн итгэх оролцоо айгүй чухал байдаг. Энэ байгууллагуудын туслан дэмжлэг оролцоотойгоор бас энэ тодорхой үр дүнд гарсан. Тэгээр үр дүн гарч байгаа цагдаагийн байгууллагын ажлын үр дүн боловч бас иргэдийн оролцоо байгаа гэдгийг бас онцлох зүйтэй байна. Гэхдээ бид нар бол өнгөрсөн онд хийх ажлаа бол
яг тодорхой судалгаанд суйрлаад ямар төрлийн гэмт хэрэг юунаас ч өсөөд байна гэдэг шалтгаан нөхцөлөөр судалсныхаа үндсэн дээр бид нар ажиллаа төлөвлөж явуулсан. Тэгэхээр тухайлбал өнгөрсөн онд явуулсан аян акцууд та нар мэдж байгаа. Тухайлбал орон нутгийн замд үлдсэн гэмт хэрэг, гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн эсрэг гэмт хэрэг гэлээ. Энэ болгоныг чиглүүлж явуулсны үр дүнд иргэдийн тэр хэмжээгээр эрх зүйн боловсрол дээшлсэн, хууль эрх зүйн мэдлэг сайжирснаас иргэдийн бас гэмт хэрэгээс өөрсдөө өөрсдөө сэргийлэх, сэрэмжлэх юм нэг талаараа нөгөө цагдаагийн байгууллагад ирж байгаа бас дэмжлэг үзүүлж байгаа иргэдийн оролцоо нэмэгдсэн. Энэ бол бас чухал үр дүн гэж. Янз бүрийн акцууд яваад байсан шүү дээ. Тэ хүчирхийллийн эсрэг хамтдаа эдэр гээл тийм ээ. Энэ бас нэг юм одоо юу хэмдэ сүүлийн үед бол ингээд сошиал платформуудыг ашиглаад тийм ээ энэ интернет орчныг ашиглаад бол бас олон нийтэд мэдээлэл хүргэх бас боломж нэг талаараа бол бас нэгдсэн юм шиг байна. Энэ бас үр дүнтэй байсан бэ? Үр дүнтэй. Энэ аян акцуудыг бид нэр 17 оноос хойш цагдаагийн байгууллага эрчимтэй зохион байгуулсан. Ялангуяа өнгөрсөн онд бид нар чи 9 аян арга хэмжээ зохион байгуулсан байлээ. Зөрчлийн шийдвэрлэлт энэ гэмт хэрэг буурахад бас нөлөөллөө үзүүлдэг юм уу? Энэ ер нь холбоотой асуудал. Нийслэлийн хэмжээнд өнгөрсөн онд 168 мянган зөрчил бүртгэгдсэн байна. Тэгээ энэ нь бол урд оны МҮОНРТ харьцуулах юм бол 47 мянган зөрчлөөр бол өссөн үзүүлэлт харж байгаа. Ялангуяа зөрчлийн гэмт хэрэг зөрчлийн дуудлага мэдээлэл дээр цагдаагийн байгууллага анхнаас нь дуудлага мэдээллийн одоо зөрчлийн шатанд нь байхад нь гэмт хэрэг болохоос өмнө дасан зогсоох, урьдчилан сэргийлэх ажлуудыг төлхөө зохион байгуулах зүйтэй гэж бас үздсэн байгаа. Цагдаагийн байгууллагын энэ илрүүлж байгаа зөрчлийн дийлэнх хувь нь дандаа бас архитектурын согтруулалттай холбоотой зөрчлүүд эзэлж байгаа л да. Өнгөрсөн онд бол нэг эрүүжүүлэх байранд эрүүжүүлэгдсэн бол нэг 80 мянга орчим хүн эрүүжүүлэгдсэн байна. Тэгээ энэ нь бол бас өнгөрсөн оны МҮОНРТ харьцуулах юм бол нэг 30 мянга орчмоор эрүүжүүлэгдсэн бол нэмэгдсэн. Тэгээ энэ юутай холбоотой гэхээр зэрэг бас нэгдүгээрт бас арх согтруулалтанд нэг хэрэглээ бол их байгаа. За хоёрдугаарт энэ эрүүжүүлэгдэж байгаа хүн их байна гэдэг нь нөгөө талдаа бас гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажил бол давхар одоо зохион байгуулагдаж байгаа юм гэж харж байна. За баярлалаа. Үдгчид бол бас ингээд нөгөө гэмт хэрэг гэж ярихаар илүү нөгөө одоо зохион зодоо хулгайн гэмт хэрэг талаас нь ойлгоод байдаг. Мэдээж одоо авт тээврийн осол гэмтэл бол бас цаанаа гэмт хэргийн шинж тэмдэг юу байна гэдгийг заавал судалж яадаг. Тэгэхээр гэмт хэргийн тоо буурсан гэдэг дээр танаа одоо яг авт тээврийн талдаа бол ямар байна? Ямар үзүүлэлттэй? За баярлалаа. Тэгэхээр зам тээврийн шинжтэй дуудлага, за зам тээврийн осол маань өөрөө эд материалын хохиролтой юу эсвэл бусдын эрүүл мэнд амнаас хохирсон уу гэдгээр зөрчлөө эсвэл гэмт хэрэгүү гэдэг энэ ангил руугаа ингээд явцдаг. За өнгөрсөн оны тухайд бол зам тээврийн гэмт хэргийн улмаас амнаасаа алдсан хүний тоо бол 0.2%-аар юм буурсан эрэг үзүүлэлт байгаа. За гэмтэж бэртсэн хүний тухайд бол нэг 20 орчим хувиар буурсан ийм одоо үзүүлэлт бол байна. Жолооч нар гэдэг юм уу, явган зорчигч нар сахилга баттай дөрмөө биелүүлснээр хөдөлгөөний аюулгүй байдал гэдэг зүйл манай сангагдахгүй. Бусад одоо салбар хоорондын гэдэг юм уу, замын аюулгүй байдал, тээврийн хэрэгслийн аюулгүй байдал, за мөн одоо дээрэс нь хууль эрх зүйн орчин хүлээлгэж байгаа хариуцлага гэдэг юм уу, эдгээр зүйлүүдийн бол бас зарим төрлийн одоо нөлөөллүүд нь бол бас дутуу байгаа. Зарим нь бас сайжруулах ийм хэрэгцээ шаардлага бол бас харагдаж байгаа. Би Бацараг хурандаа асуух гээд байна л да. Хүүхдийн эсрэг гэдэг юм уу тийм ээ, хүүхэд өөрөө үйлдэж байгаа гэмт хэргийн нөхцөл байдал бол бас баггүй байр эзэлж байна. Тэгээ хүүхдийн эсрэг гэмт хэргийн одоо нөхцөл байдал ч гэсэн бас нийгмийг зочроодог тийм ээ, одоо тийм нөхцлүүд байна шүү дээ. Тэгэхээр энэ хэрэгүүд дотроос арай жоохон фокуслж асуух гээд байна л да. Хүүхэд одоо үйлдсэн гэмт хэрэгч гэдэг юм уу, хүүхэд өртсөн энэ гэмт хэргийн тоо ер нь буурах хандлага хэр байна? За хүүхдийн эсрэг гэмт хэрэг бол өнгөрсөн оны МҮОНРТ харьцуулахад нийслэлийн хэмжээнд бол 20 орчим хувиар буурсан үзүүлэлттэй байгаа. Тэгэхдээ өнөөдөр бол бид нар гэмт хэргийг өслөө буурлаа гэж ярихаасаа илүүтэйгээр тухайн гэмт хэргийн шалтгаан нөхцөлийг маш сайн ярих хэрэгтэй. Нөгөө архитект ядуурлаасаа илүүтэйгээр дахиад энэ дээр нөгөө нэмэт хэлэхэд манай цай дарга нарын хэлсэн дээр нэмэт хэлэхэд хувь хүний хүмүүжил төлөвшил хандлагатай холбоотой асуудлууд маш их гараад байна. Энэ ч утгаараа бол өнгөрсөн хугацаанд манай байгууллагаас одоо яг хувь хүний хандлагыг чиглэхэд олон нийтийн хандлагыг эерэг тал руу нь давлгаалуулахад чиглэсэн ажил аян арга хэмжээ зохион байгуулсан шүү дээ. Хүүхдүүдээр холбогдуулаад хэлэхэд хүүхдийг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажил нь бол ганцхан одоо хуулийн байгууллагын ажил биш гэдгийг бол одоо хүн болгон мэднэ. Энэ дээр нэг номерт бол эцэг эхчүүд өөрсдөө байгаа юм. Мөн түнчлэн одоо багш сургууль хүмүүжүүлэхсээр үе үеийн байгууллагууд, төрийн болон төрийн бус байгууллагуудын одоо хамтын ажиллагааны үүрэг оролцоо хамгийн чухал байгаа юм.
За баярлалаа. Би Бацараг судлаач хуульчаас асуух гээд байна. Хамгийн төгсгөлд нь асууж байгаагийн учир нь та бол гэмт хэргийн нөхцөл байдал, шалтгаан тийм ээ илүү тэр одоо нийгмийн талаас нь илүү бас судалгаа хийж хуулийн бас өнцгөөс нь хардаг хүний хувьд ер нь энэ гэмт хэргийн нөхцөл өслөө буурлаа гэж яг бид өнөөдөр ингээд буурсан үзүүлэлтийн талаар ярьж байгаа хэдий ч буурсан болгоны цаана үнэхээр тийм зөв хандлага бас бий болж гин үгүй юу? Өслөө гэдгийн цаана бас тэр илрүүлэлт сайжраад чөсөж байгаа юм билүү ямар гэдгийг ингээд нэг яг нөгөө учир зүгээр нь ингээд бодолцоод авч үзэх юм бол та ер нь ямар дүгнэлт хэлэх вэ? Ерөнхийдөө гэмт хэрэг зөрчлийг нийгэмдх өвчин гэж үздэг. Өөрөөр нийгэм маань ямар удлага барьж, ямар үйл ажиллагаа явуулж байгаас хамаарч тойлны эсрэг талын тусгал нь өөрөө гэмт хэрэг зөрчил байдаг. Гэхдээ гэмт хэрэг зөрчил гэдэг маань ганцхан энэ одоо цагдаагийн шалгадаг гэмт хэрэгээр хамаарахгүй. Төрийн эсрэг гэмт хэрэг, иргэдийн эрхчлөөний эсрэг гэмт хэрэг, захин аюулгүй байдлын эсрэг гэмт хэрэг, байгаль орчны эсрэг гэмт хэрэг, аж ахуйн эсрэг гэмт хэрэг, санхүүгийн үйл ажиллагаа, цэргийн гэмт хэрэг, хүн төрөлхтний эсрэг гэдэг маш олон гэмт хэрэгүүд. Мөн энэтэй холбоотойгоор маш олон төрлийн зөрчлүүд байдаг. Тэгэхээр энэ гэмт хэрэг зөрчлийн тоо маань өөрөө өсөлт бууралт нь онлын хувьд бол их төрлөөс хамаарат өөр. Жишээлбэл зарим төрлийн гэмт хэрэг өсдөг. Өөрөөр хэлбэл цагдаагийн байгууллагын идэвхтэй үйл ажиллагааны улмаас өсдөг. Нуугдвал дал даргаар үлдэх зэргүүд, хүмүүсийн гомдлгүйгээр үүсдэг хэрэгүүд бол цэвэр цагдаагийн байгууллагын идэвхтэй үйл ажиллагаа. Жишээлбэл зохион байгуулалтын гэмт хэргийн тоо өссөн байна. Авилгын гэмт хэрэг өсөж байна гэдэг бол тэр байгууллагуудын ажил идэвхтэй байна гэсэн үг. Дээрээс нь зарим гэмт хэрэг бас өсдөг. Жишээлбэл хүмүүс гэмт хадлагад өртөж байгааг мэддэггүй. Тэгэхээр урчин сэргийлэх ажлыг сайн явуулаад энэ үйлдэл бол таны гэмт хэрэг шүү. Өөрөөр хэлбэл залилан мэхлэх гэмт хэрэг нэмэгдсэн байна. Энэ юутай холбоотой гэхээр энэ үйлдэл чинь таныг залилж байгаа шүү гэдэг үйлдэлийг хуулийн байгууллагууд идэвхтэй сурчлаад тэгэхээр хүмүүс тийм байна гэд гомдлоо гаргадаг. Тэгвэл зарим гэмт хэрэгүүд өөрөөр хэлбэл гудамжинд иргэдийн өмнө үйлдэгдэж байгаа гэмт хэрэг буурах нь бол цэвэр бас л энэ хуулийн байгууллагуудын үйл ажиллагааны үр дүн гэсэн. Тэгэхээр зарим тохиолдолд хуулийн байгууллага сайн ажиллахаар гэмт хэрэг өснө. Зарим тохиолдолд гэмт хэрэг цагдаа хуулийн байгууллага сайн ажиллахаар гэмт хэрэг буурна. Зарим гэмт хэрэг маань огцон өсөж байгаад бас тодорхой түвшинд хүрдэг. Энэ бас үр дүн. Өөрөөр хэлбэл ноцтой гэмт хэрэгтэй тэмцэхэд гэмт хэргийн тоог бууруулж чадахгүй ч гэсэн хохирлыг бууруулж болдог. Өөрөөр хэлбэл гэмт хэрэгээс урчин сэргийлэх гэмт хэрэгтэй тэмцдгийн төрийн бодлого маань өөрөө хэмжүүр нь янз янз байдаг л да. Өөрөөр ганц гэмт хэрэг буурсан гэдгээр ажлыг үнэлэх нь өөр учир дутагдaltaй гэсэн. Би бас оролцогчдын дунд нийтэд нь асуулт тавья гэж бодож байна л да. Бид нар бас нэвтрүүлэг бэлтгэхийн тулд одоо гэмт хэргийн нөхцөл байдлын талаар ингээд тоо баримж юмнууд ингээд хараад байхад одоо ил байдлаар гэх юм уу да ингээд төмний нүдэн дээр болж байгаа гэмт хэргийн үйлдэлээсээ далд нууцлагдмал байдлаар үлдэгдсэн гэмт хэргийн хувь хэмжээ гэх юм уу да ерөнхийдөө бараг дүүцхүүц хэмжээнд бас ирсэн юм байна гэж. Тэгэхээр Бацараг хуульчийн хэлж байгаачлан тэр далд нууцлагдмал зохион байгуулалтаагаар өгсөн хувилдаа ч юм уу үлдэгдэг тиймэрхүү төрлийн гэмт хэрэг одоо илрүүлэлт нь сайжирж байгаа гэсэн үг үү? Эсвэл одоо магадгүй гэмт хэргийн нөхцөл байдал дотор далд хэлбэрээр үлдэгж байгаа гэмт хэрэг илүү их өсөд байгаа гэсэн үг үү? Энийг ер нь юу гэж ойлгуул зохилтой? Гэмт хэргийн тухай ойлголтод нуугдмал гэмт хэрэг, нуугдмал гэмт явдал гэсэн ойлголт бол байдаг. Энэ түрүүн Бацараг багшийн хэлдгээр нэгсэндээ цагдаагийн байгууллагын идэвхтэй үйл ажиллагаагаар одоо илрүүлдэг тий ажиллагаа явуулж илрүүлдэг гэмт хэргүүд орно. Зохион байгуулалттай одоо үлдэгддэг гэмт хэргүүд одоо хүн хөдөлтолох эсвэл одоо хар тамхитай холбоотой гэмт хэрэг маань өөрөө иргэдийн гомдол мэдээлэл үүсгэгдэхгүй. Цагдаагийн байгууллагын одоо идэвхтэй үйл ажиллагааны одоо үр дүнд тэр гэмт хэрэг маань илэрдэг гэсэн үг. Тэгэхээр түрүүн Бацараг багшийн хэлдгээр зарим тохиолдолд бол одоо энэ зохион байгуулалттай нууц далд дараагаар үлддэг гэмт хэргийн одоо илрүүлэлт сайжирснаар тоо өсч байна гэж бас харж болно. Гэхдээ нөгөө талдаа бас илэрхгүй гэмт хэрэг цаана бас байгаа гэдгийг бас тооцож явах хэрэгтэй. Энийг тооцож гаргадаг тус гаргачлал бий л дээ. Өнгөрсөн онд нийт бүрдэгдсэн гэмт хэргийн 47.4% нууц далд дараагаар үлдсэн гэмт хэрэг эдэлсэн байгаа. Энэ одоо үүний энэ өнгөрсөн онтой харьцуулахад улсын хэмжээний нэг маань илрүүлэлт нь 8.9% өссөн байхгүй. Өссөн байгаа. Тэгэхээр энэ юу гэвэл одоо саяны Бацараг багшийн доктор ярьж байгаа нөгөө нуугдмал гэмт хэргийг илрүүлэхийн тулд идэвхтэй үйл ажиллагааг нээж энергийн мэдлэг боловсрол дээшлүүлж хэлээ соён гэрчлэл хийж байгаа ажлууд байж байна. Тэдний үр дүнд илэрж байгаа асуудал л та. Аптевр дээр жишээлбэл саяны ярьж байгаа дээр бас хэлэх зүйл байна уу? За ер нь бол сүүлийн одоо
гэмт хэрэгүүд бол энэ тээврийн хэрэгсэл ашиглаж үйлдэгдэх. За тээврийн хэрэгслээр зөө шилжүүлэх, нэг зэгээс нөгөө зэг рүү одоо жижиг бүхэн этгээд гэдэг юм уу шилжих ийм хөдөлгөөнүүд бол маш их байдаг. За энэ тухайн гэмт хэрэгүүдийг одоо жишээ нь хууль бус агнууртай холбоотой зөрчлүүд бол маш их илэрдэг. Тэгэхээр энийг бол замын цагдаагийн алба хаагчид бол тээврийн цагдаагийн алба хаагчид бол илрүүлээд тухайн юуг хариалах одоо цагдаагийнх нь хэлтс рүү шилжүүлж өгөөд шалгуулдаг гэж байна. За манай хоёр хурандаа нэмэх үү? Жишээлбэл нийслэлээр бол нуус тал дараагаар үйлдэгдэг гэмт хэрэг зөрчил байна. Гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэрэг байна тийм ээ. Хаалганы цаана үйлдэгч байдаг тийм ээ. Өнгөрсөн онд бол 490 орчим гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэрэг бүрдэгдсэн байна. Энэ нь болохоор зэрэг бас 2018 онтой харьцуулах юм бол 13%-аар буурсан. Гэхдээ зөрчлийн илрүүлэлт бол өссөн байна. Гэр бүлийн хүчирхийллийн зөрчил яагаад өссөн бэ гэхээр зэрэг нөгөө урд нь гэр бүлийн хүчирхийл гэдэг ойлголтыг иргэд мэддэггүй. Эсвэл одоо зүгээр нэг байдаг юм шиг үзэгдэл юм шиг хардаг байсан бол одоо хүчирхийл гэж ерөөсөө энэ үйлдэлүүдийг шинжүүдийг ойлгосон тийм. Энэ шинжүүдээ ойлгох юм байна. Ингэснээрээ одоо бид нар бол цагдаагийн бодлого мэдээлэл өгөх ёстой маа гэж бол хардаг болсон байна. Жишээлбэл гэмт хэрэг зөрчилөөс урьдчилан сэргийлэх ажил бол данган цагдаагийн гүйцэтгэх ажил биш. Жишээлбэл одоо магадгүй энэ нэвтрүүлэг дараа их юм бол эн чинь цагдаагаас гадна олон салбарын хүмүүсийн гэмт хэрэгтээ тэмцэхэд оролцдог. Жишээлбэл байгаль орчны эсрэг гэмт хэрэгтээ тэмцэх чиглэлээр замын цагдаагийн албанаас гаруун тээврийн ялтаа улсын байцаагч нар, байгаль орчны улсын байцаагч нар нийлж энэ төрлийн гэмт хэрэг илрүүлдэг. Хүүхдийн гэмт хэрэг зөрчилдөд тэмцэх чиглэлээр хүүхдийн эрхийн улсын байцаагч нар, сум дүүргийн нийгмийн ажилтан, сэтгэл зүйч нар нийлж энэ гэмт хэргийг илрүүлдэг. За санхүүгийн луурын чиглэлээр Монгол банкныхан цагдаагийн алба нийлж энэ төрлийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, илрүүлэх ажлыг зохион байгуулдаг гэсэн. Тэгэхээр гэмт хэрэг зөрчилдөд тэмцэх ажил бол ганц цагдаагийн ажил биш. Энэний цаана маш олон улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг 12,000 орчим улсын байцаагч нар, зөрчин шалгадаг, төрийн шалгалт улсын байцаагч нар бүх тийм цагдаагийн байгууллагын үйл ажиллагаа гэмт хэрэг зөрчилөөс урьдчилан сэргийлэх ажилд хувь нэмрээ оруулдаг. Дээрээс нь бас бүх аймгийн хурлын дарга нар гэмт хэрэг зөрчилөөс урьдчилан сэргийлэх зөвлөлийн дарга нар байдаг. Өөрөөр хэлбэл тухайн орон нутагта урьдчилан сэргийлэх чиглэлээр ямар ажил хийх үү, ямар үйл ажиллагааг дэмжих үү гэдэг. Мөн Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөгөөд хууль зүйн дотоод хэргийн яамд иргэд байдаг манай дарганы сууж байна. Өөрөөр хэлбэл энэ олон талт үйл ажиллагааны үр дүнд л энэ гэмт хэрэг зөрчил буурах иргэдийн одоо үндсэн хууль заасан төрийн ганц үүрэг байдаг шүү дээ. Тэр үгээр төр иргэнийхээ өмнө зөрчигдсөн эрх хэрэгчлөө зөрчигдөхөөс хамгаалах үүргийг иргэнийхээ өмнө хүлээдэг. Энэ үүргээ биелүүлэхийн тулд энэ олон байгууллагууд ажилладаг л гэсэн үг. Бацорг даргын хэлсэнчлэн төрийн бодлого тийм ээ төлөвлөлт тэр одоо ёстой юугаар хэлэх юм бол одоо жоохон өндрүүлж ойлгох юм бол одоо төрийн хайрцагны бодлого гэдэг шиг үнэхээр энэ амар амгалан орчинд амар амгалан аз жаргалтайгаар амьдрах иргэдийг бий болгохын тулд бол энэ мэдээж гэмт хэргийг бууруулах тэр амар тайван орчныг бий болгох бол тэр төрийн бодлого бол их хурц байх ёстой гэж бодод байна л да. Тэр утгаараа гэмт хэрэг зөрчлийг бууруулах, урьдчилан сэргийлэх ажлыг төлөвлөхдөө тэр бодлого юмыг гаргахдаа яг юун дээр үндэслэж хийтiin бол яаж төлөвлөлтийн бол гэдэг нь магадгүй нууц биш бол бас үзэгчдээ энэ тухай мэдээлэл өгөхгүй юу. За. Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн хуулиар хүлээсэн гол үүрэг нь гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг улсын хэмжээнд төлөвлөж уялдуулан зохицуулна гэсэн байдаг. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөө зөв төлөвлөлт дээрээс нь энэ олон гэмт хэрэгтэй тэмцдэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажил хийж байгаа энэ олон одоо салбаруудын ажлыг хооронд нь уялдуулж хийнэ гэсэн үг. Тэгэхээр гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл 2016 оноос Монгол улс дахь гэмт хэргийн цагаан ном гэж ном одоо анх гаргасан байна. Таны энэ барьсан байна тийм? Одоо энэ барьсан байж байгаа юм. За энэ ямар учиртай ном бэ гэхээр энэ маань жил болгон гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл жил болгон одоо гаргаад одоо энэ жил 3 дахь удаагийнхаа одоо 3 дахь удаагийнхаа номыг гаргачихад байна. Энэ ном бол өөрөө судалгааны ажил. Тэгэхээр жил болгоны энэ номон дээр Монгол улсын хэмжээнд одоо үлдэгдсэн гэмт хэргийн тоо, тэрийг одоо аймаг, сум, дүүргээр нь тэгээд тухайн гэмт хэргийн өссөн буурсан шалтгаан нөхцөлийг хуулиар чиг үүрэг хүлээсэн төрийн байгууллагуудын авч хэрэгжүүлсэн арга хэмжээ үр дүн тэрэн дээр
одоо анализ дүгнэлт хийсэн дүгнэлт болон зөвлөмжийнхээ хамт байж байгаа. Энэ бол зөвхөн одоо тий төлөвлөхөд одоо хамгийн бидний одоо өдөр тутмын барьдаг одоо суур. Тэгэхээр нэлээд одоо шинжлэх ухааны үндсэлтэй үнэлгээ дүгнэлт өгсөн цаашид авах арга хэмжээний одоо гарцыг нэлээд тодорхой болгож өгсөн одоо зүйл байдаг байна шүү. Тэгэхээр энэ нөгөө одоо бүх мэргэжлийн байгууллагуудад тараагддаг уу? Тийм энэ ширээний ном гэсэн. Нэгсэндээ энэ маань өөрөө угаасаа энэ номыг хийхдээ бүх мэдээллийг одоо жишээ нь цагдаагийн ерөнхий газар, хил хамгаалах ерөнхий газар, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар, одоо авилгатай тэмцэх газар, тагнуулын ерөнхий газар гэж ерөөсөө үндсэн чиглэлийн байгууллагуудын мэдээллийг авч мэдээл дээр үндэслээд зарим тодорхой бас бие даасан судалгаанууд гардаг. Одоо жишээлбэл зарим нэг төрлийн гэмт хэрэг одоо хавц тэрэгтэй хүртэл танилцах. Одоо улсын ерөнхий прокурорын газар бас энэ дээр бас нэлээд чухал үүрэг гүйцэтгэх. Тэгээд үндсэндээ бол энэ одоо яг энэ чиг үүрэг хүлээсэн төрийн байгууллагуудын одоо мэдээлэл дээр үндэслэж судалгааны ажлууд хийгдчихэж ингээд дүгнэлт нь гарна. Гэхдээ жил болгон гарч байгаа ном маань бүгд яг ижлэх юм биш л дээ. Энэ жил харин бид бол нэг зүйлийг нэмж хэлэхэд Монгол улс гэмт хэргийн цагаан номыг одоо хийх аргачлалаа энэ жил бид нар бас гаргалаа. Тэгэхээр энэ маань ерөөсөө энэ бол ганцхан Монгол улс хийдэг ажил биш л дээ. Дэлхийн одоо маш олон улсууд энэ гэмт хэргийн цагаан номыг гаргадаг. Тэгэхээр анхудаа бид 2016 онд гаргасан. За үүнээс гадна бид бол одоо суурь судалгаа болон авсрах судалгаануудыг бол жил болгон хийдэг. Жишээлбэл одоо хуулийн хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээ тухайн хууль одоо хэрхэн яаж хэрэгжиж байгаа вэ гэдгийг одоо үздэг тодорхой хуулиуд дээр хийж байна. Түүнээс гадна одоо яг холбогдолтой криминологийн судалгаа гэж хэлдэг. Одоо гэмт хэргийн шалтгаан нөхцөлийг судлах судалгаануудыг тодорхой төрлийн гэмт хэрэгүүд дээр түүнээс гадна бас гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тухай хуульд энэ аймаг нийслэл сум дүүрэгт аймаг сум нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараагаар дахлуулсан салбар зөвлөл одоо удирдах явуулдаг. Сүүлийн үед бол орон нутгаас санаачлагууд маш их гардаг болсон. Тухайн нутаг дэвсгэртээ үлдэгдэж байгаа гэмт хэргийн шалтгаан нөхцөлийг судлах судалгааны одоо захиалгыг энэ мэргэжлийн хүмүүст өгч одоо хийлгэж байна. Гэх мэтчлэн зөвхөн одоо гэмт хэрэгээс Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл гэлтгүү орон нутаг одоо өөрсдийнхөө одоо харьяалах нутаг дэвсгэртээ үлдэгдэж байгаа гэмт хэргийн шалтгаан нөхцөлийг судалсны үндсэн дээр орон нутаг хүртэл ажиллаа төлөвлөдөг гэж. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль бол одоо бас шинжилэн найруулагдаад доторх одоо зүйл заалтууд нь нэмэгдэх хасагдаад одоо энэ оны 1 сарын 1-ээс хэрэгжиж байгаа. Зөв би юу гэж харж байна гэхээр хууль шинжлэгдлээгээд хуулийн зүйл заангц өөрчлөгдлөө гэд үнэхээр одоо өнөөдрийн яг бидний ярьж байгаа гэмт хэргийн нөхцөл байдал яг бодит тутгаараа буурдаг юм уу? Одоо магадгүй гэмт хэрэг хийх гэж байгаа хүн бол хуучин хуульд бол миний энэ хийх гэж байгаа үйлдэл бол ийм зөөлхөн залттай тий зөөлхөн залттай байсан. Одоо бол харин аюу хатуур болцсон байлээ. Тэгэхээр би энэ гэмт хэрэг хийхэ боллоо гэдэг ч юм уу. Тийм сигналыг ер нь авах хэмжээнд байна уу? Энэ хуулийг зүгээр тайлбарлавал та юу гэж тайлбар? Монгол улс нэг олон хуультай 100 хуультай биш л те. Ер нь бол зохицуулт. Гол нь батлагдсан зүйл хэрэгжиж гинэгүй үедээ л асуудал. Тэгэхээр хууль батлагдана, хуульд нэмэлт өөрчлөлт оруулна гэдэг бол тухайн төрийн байгууллага иргэд хуулийн этгээдүүдийг хариуцлагын тодорхой болгож хөрөлхийн юу хийх юм? Яаж хийх юм? Хэрвээ энэ үүргээ биелүүлэхгүй бол ямар хариуцлага хүлээх юм бэ гэдэг. Тэгэхээр хууль маань өөрөө яг хуулийн дагуу ажиллаад эхлэх юм систем маань өөрөө ажиллаж байдаг. Өөрөөр хэлбэл Гэмт их хурлын гишүүн Гэмт цогт гишүүн нарын одоо санаачлаад гэмт хэрэг зөрчилөөс урьдчилан сэргийлэх хууль босрогдсон. Ингэснээр хуулийн зохицуулалт илүү нарийн болж чиг үүргүүд нь өргөн болж. Өмнө нь бол ганцхан гэмт хэрэгтэй тэмцдэг байсан. Гэмт хэргийг зөвхөн цагдаагийн байгууллагын тэмцдэг гудамжинд үлдээд хулгай дээр мөчин хүн аим гэж ойлгодог байсан бол уучлаарай гэмт хэрэг чи өөрөө маш цар үрэг хамардаг юм байна. Дээрээс нь төр өөрөө ухамсарлж байна. Хүний иргэнээ шийтгэхэд бах уу эсвэл шийтгэх нөхцөл үүсэхгүй нөхцөлийг урьдчилан сэргийлэх үү? Инхийн тулд яах ёстой вэ гэдгээ төр өөрөө хуулиа гаргаад иргэндээ танилцуулж байгаа гэсэн. Бид гэмт иргэдээ гэмт талдахад өртгөөс сэргийлэх энд тэнд буруу зүрх хоол идээд хордохоос нь хүүхдүүд амиа алдахаас нь дээрээс нь хүн шоронд орж амиа амьдралаа үрхээс нь сэргийлэхийн тулд би ийм ажил хийн шүү гэдгээ төр өөрөө олон түмнийхээ өмнө гаргаж тавьж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл энэ бодлого маань өөрөө зохицоор ажилладаг. Түрүүн биелсэн шүү дээ. Гэмт хэрэг их олон байдаг. Өөрөөр хэлбэл энэ чинь төрийн зохицуулалт байх хэрэгтэй. Зохицуулалт дийлэхгүй болоод тэгэхээр төрийн хэн шалгалт орж ирнэ. Төрийн хэн шалгалт дийлэхгүй болоод ирэхээр зөрчил шалгах ажиллагаа болоод ирнэ. Зөрчил дийлэхгүй бол гэмт хэрэг болоод эхэлнэ. Дараа нь тэр хүнийг шийтгэнэ. Шийтгэсэн тохиолдолд ялын бодлого яах вэ? Дараа нь тэр хүнийг гарсны дараа хэрхэн яаж нийгэмшүүлэх үү гэдэг энэ цогц бодлогыг энэ гэмт хэрэг зөрчлөөс
урьдчилан сэргийлэх хуулиндаа суулгаж өгч байна гэсэн. Дээрээс нь түрүүн нэм гэрэл дарга хэлж байна. Энэ судалгаа гэж. Өөрөөр энэ цагаан ном гэдэг чинь өөрөө онцлогоо байхгүй юу? Гэмт хэрэг зөрчил бол нийгмийн өвчин. Энэ өвчин юунаас болоод байна гэдэг оншилж байгаа онцлогоо байхгүй юу? Энэ онцлогоон дээр тулгуурлаад ямар бодлого боловсруулах вэ гэж гаргаж ирнэ. Дээрээс нь энэ бодлого маань зөв үү буруу юу гэдгийг бас энэ оншилж гаргаж ирж байгаа. Өөрөөр хэлбэл өмнө хууль зүйн төдөргийн яам гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл өөрийн санаачлагаараа идэвхээр энэ ажлыг хийдэг байсан бол одоо энэ ажлыг хуульчилж өгч байгаа. 2 жил тутам 3 жил тутам энийг үнэлж байна. Үнэлэхдээ судалгаа үндсэлтэй гарга. Дээрээс нь иргэдээс асуу. Өөрөөр тэр нутаг дэвсгэрт амьдарч байгаа иргэд үнэхээр энэ байгууллагын явуулж байгаа ажил үр дүнд хүрч гэнэ үгүй юу? Та эрүүл аюулгүй орчинд амьдарч чадж гэнэ үү гэдгийг судалж гаргаж ирээд ажлыг үнэлдэг ийм л хуультай болж байгаа гэсэн. Дээрээс нь урьдчилан сэргийлэх ажилд оролцсон хүмүүсийг урамшуулдаг тогтолцоо. Яагаад гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд оролцсон иргэн хуулийн этгээд төрийн одон медалаар шагнуулж болохгүй гэж. Энэ бүх зүйлийг энэ хуулиндаа тусгаж өгсөн юм байна. За Бацэрэг хуульчийн хэлсэнчлэн яг одоо нөгөө гүйцэтгэх үйл ажиллагаа яг өстой халуун цэг дээр нь ажилладаг манай цагдаагийн алба багчид яг энэ хуулийн шинжилтэй холбоотой бас хэлэх зүйл юу вэ? Үнэхээр алхам бид мэдээж уршилсан л ээж таараа. Гэхдээ ажил гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх гэдэг юм уу гэмт хэрэг зөрчлийг одоо таслан зогсооход бас энэ хуулийн санкцууд нь өөрөө үнэхээр авцтай байна чадчихэв. За амар мөрн. За гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тухай хууль маань өнгөрсөн онд тийм ээ. Одоо өнгөрсөн онд хэрэгж байсан хууль маань тухайн иргэн аж ахуйн нэгж байгууллагад бас хэрхэн хариуцлага ногдуулж тийм ээ хуулийн хэрэгжлийг хэрхэн хангаж чадсан бэ гэдэг дээр бас цагдаагийн байгууллага давхар хяналт шалгалтаа хийж байгаа. Тухайлбал өнгөрсөн онд 230 орчим аж ахуйн нэгж байгууллагыг 140 орчим сая төгрөгөөр торгосон баг. Энэ нь юутаас холбоотой гэхээр зэрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тухай хуулийн хэрэгжилтийг тухайн аж ахуйн нэгж байгууллагууд дотооддоо гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр тодорхой ажил арга хэмжээг зохион байгуулж чадж ийнэгүй юу? Нөгөө гэмт хэрэг гарч байгаа шалтгаан нөхцөлийг тухайн байгууллагын удирдлага маань тийм ээ тэндээ тодорхой хэмжээний ажил арга хэмжээ авч хэрэгжүүлсэн үгүй юу гэдэг дээр бас хяналт шалгалтыг давхар хийнэ. Нэгсэндээ одоо гэмт хэрэг гарч байгаа шалтгаан нөхцөлийг судлаад за түүн дээрээ толгуурлаад урьдчилан сэргийлэх чиглэлээр дахин гэмт хэрэг гарахгүй байх чиглэлээр авсан шаардлага мэдээлэл өгдөг баг. Тэгээ энэ шаардлага мэдээллийнхаа биелэлтийг манай дүүргүүдийн цагдаагийн хэлтсийн одоо удирдлагууд ялангуяа манай Баян зүрх дүүргүүдэр бол төлхөө энэ аж ахуйн нэгж байгууллагад үлдэж байгаа гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр хариуцлагын тогтолцоог чангаруулж 100 гаруй сая төгрөгийн торгуулийн арга хэмжээ авсан. Тэгээ ер нь энэ 2020 онд бас бид нар энэ урьдчилан сэргийлэх тухай хуулийн хэрэгжилтийг аж ахуйн нэгж байгууллагууд хэрхэн одоо мөрдөж ажиллаж байна вэ гэдэг дээр эргэн одоо нэгсэндээ хуулийнхаа хэрэгжилтийг эргэж шалгах ажлыг эрчимжүүлж ажиллагаа байна. За. Амраа дарга дээр нэмээд хэлчихэд юм байна л да. Ерөн шулуухан хэлэхэд нөгөө шөнийн өглөөний 04 цаг хүртэл одоо бар, сав, караоке, аж ахуйн нэгжүүд ажилтдаг болсонтой холбогдуулаад цагдаагийн байгууллагын 102 дугаарын утсан дээр дуудлага мэдээлэл маш их нэмэгдсэн шүү дээ. Гэхдээ өнгөрсөн жилийн хугацаанд бол бараг 60 орчим мянга тийм 60 орчим мянган дуудлагаар бол буурсан. Түрүүн бас нэг хяналт шалгалтын ажлыг өдөр тутам бүр шөнө болгон зохион байгуулалттай холбоотой бас нэг олон талын бууралцсан ажлууд байгаа гэж байгаа. Тэгээд цагдаагийн байгууллагад ирдэг 102 дугаар утсан дээр дуудлага 60 мянгаар буурна гэдэг маань өөрөө 60 мянган айл, 60 мянган иргэн тухайн цаг мөчид тухайн үед айх аюулгүй гэмт хэрэгэд зөрчил тохирдож хохирохгүйгээр буурсан байна, аюулгүй өнгөрсөн байна гэсэн үг. Нөгөөтэйгүр цагт хуулийн байгууллагын ажил үйлчилгээ бензин тосноос өсөөр хүн хүч цаг хугацаанаас цэвэрлээд маш их одоо бууралсан эрг үзүүлэлтүүд байгаа юм. Гэмт хэрэг зөрчилөөс урьдчилан сэргийлэх тухай шинэ хуультай холбогдуулаад хэлэхэд эргээд бас манай төр захиргааны байгууллагууд ялангуяа нийслэлд одоо энэ шөнийн цэнгэний газрууд бар, сав, караокены цагийн хязгаарыг бас эргээд нэг харж үзэх. Энэ цагаан намтай холбогдуулаад гэмт хэргийн гарал шөнийн цагаар маш их байгаа шүү дээ. Сахилттай холбоотой. Ойлголоо. Тэгэхээр бид нэг талаас нь ингээ үзэгчд харахад бол нэг гэмт хэрэгэл яриад нэг тэ үндсэн чиг үүргийн хууль цагдаагийн байгууллагын хийх ёстой ажил үүргийнхаа амийг л ярьж гэн гэж харагдаад байгаа юм шиг мөртлөө би энийг бол бүр нэлээ өргөн хүрээнд бодож байна л да. Яагаад гэвэл гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх гэмт хэрэгийг таслан зогсоохын энэ ажил үүрэгт бол Бацараг хуульч ч гэсэн хэлж байна. Бүх нийтийн оролцоо, олон нийтийн хамтын ажиллагаа бүх салбар институтуудын одоо хамтын ажиллагаа айгуу чухал. Одоо тэр нийслэлээс гаргасан шийдвэр ямар
ямар байвал илүү зөв зохистой юм ч гэдэг юм уу тий. Тэгэхээр би авто тээврийн цагдаагийн албанаас төлөөлжсэн инх болдоос бас нэг 2 кейс дээр тулгуурлаж асууя. Одоо Солонготын давааны асуудал 2015 онд одоо ашиглалтанд орлоо гэсэн яг улсын комисс бол үндсэндээ хүлээж аваагүй газар байсан юм байлээ шүү дээ. Тэгээ сая л бид одоо нэг осол гэмтэл ингээл 15 оноос нэлээдгүй гарлаа. Өнгөрсөн он ч гэсэн 2 хүний амин эрсдээ тэглээ. Тэгэнгүүт энэ ер нь юу болсон яасан ийсингээ хөөгөөд байсан. Улсын комисс хүлээж аваагүй зам дээр одоо зорчих үйл ажиллагаа явж илээсэн л байгаа байхгүй. Саяхан авсан юугаар бол тэр налаахын замчгал байна. Туу цаачлал ерөнхийдөө одоо налаахын шин зам ашиглалтанд орлоо л гэдэг. Яг үнэндээ танаа тээврийн цагдаагийн алба бас хүлээж аваагүй байгаа юм байлээ шүү дээ. Гэтэл зорчих хэсэг нь үйл ажиллагаанд орцсон ингээл явж л байгаа. Тэгээ одоо яах юм нөгөө нэргсэн онд хашгираг байж болох юм уу? Нөгөө бидний яриад байгаа урьдчилан сэргийлэх ажлаа жишээлбэл ядаж налаах дээр авахгүй юм уу гэж. За тийм. Тэгэхээр 2019 оны 12 сарын 14-ний өдөр Архангай аймгаас Завхан аймагт хэлдэг Солонготын даваа орчимд зам тээврийн осол гарч 2 хүний амнаас эрсдсэн ийм хэрэг бол бүртгэгдсэн байж байгаа. За энэ хэрэгтэй холбоотойгоор тухайн зам ер нь аюулгүй байдал хангагдсан уугүй юу гэдэг энэ асуудал нийгмийн сошиал сүлжээгээр бол иргэдийн дунд нэлээд асуудлыг өрнүүлсэн. За ингээд энэ асуудлыг судлаад ингээд үзэхээр 2017 онд уг замыг гүйцэтгэгч байгууллага барьж дууссан гэх боловч нөгөө шаардлагатай замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах туузан, хашилт, хайс, за тэмдэглэлийг бүрэн гүйцэтгээгүй болмоос тухайн авцамыг бол улсын комисс хүлээж аваагүй гэсэн ийм мэдээллийг бол өгсөн байж байгаа. За тэгээд тухайн яг Солонготын даваа орчимд гарсан осол хэргийг ингээд судалгааг аваад үзэхээр сүүлийн 2015 оноос хойш 19 оныг дуусталхыг аваад үзэхээр 8 хүний амнаас эрсдсэн, за нэг 14 хүн гэмтэж бэртсэн ийм одоо ослоогоор бол бүртгэгдчихсэн байгаа. Тэгээд саяны одоо энэ 12 сард гарсан нийгмээр сошиал сүлжээгээр ингээд асуудал хөндөгдөд ирэнгүүт тухайн одоо авцамыг хариуцж исэн, арчилтыг хариуцж исэн Тосон цэнгэл азцаа гэдэг одоо байгууллагаас тэр ноцтой ослын дараа тухайн яг осол гарсан хэсэг дээр бол туузан хайс хашилтыг бол байрлуулсан гэсэн ийм мэдээллийг бол эргээд одоо сошиал өөрсдийн пэйж хуудсанд бол тавьсан байсан. Тэгэхээр энэ нь бол өөрөө тухайн авцамыг улсын комисс хүлээж аваагүй байсан, аюулгүй байдал хангагдаагүй байсан. Өмнө нь яагаад энэ дүү туузан хайс хашилтыг хийгээгүй юм бэ гэдэг асуудал бол бас л энэ хэргийг шалгах явцдаа бас яригдана. Тэгэхээр саяны налаахын замыг бас та хандж байна. Налаахын зам дээр иргэд одоо ийм сайхан замтай болчлоо, 80 км/цагийн хурдтай явъя гэдэг ийм хүсэл жимийг бол тавьдаг. Гэлээ гэхдээ энэ зам бол эрхчил бол бүрэн гүйцэд ашиглалтанд орно. Энэ жилийн тухайд бол зөвхөн зорчих хэсгийг нээгээд за иргэдийг одоо шорон замаар зорчуулж яхаар аюулгүй зорчуулъя гэдэг ийм одоо зүйлээр онгоолсон. 80 км/цагийн хурдтай явж болох юм уу? Тэрэн дээр бол 80 км/цагийн хурдтай явах ямар ч боломжгүй. Ягаад гэвэл замыг бүрэн гүйцэж зам засварын ажил дуусаагүй байж байна. Тухайлбал одоо 3 газарт явган хүний гүүрэн гарам хийх ёстой. Тэр зүйлүүд хийгдэг байгаа учраас одоо налаахын зам дээр урд хойноо суурьшлын бүс үүссэн, явган зорчигчийн хөдөлгөөн байна. За ингээд нөгөө арчилт зам засвар цэвэрлэгээс ахуулаад ингээд ноцтой ослоороод гарч болцсохгүй улмаас тухайн авцам дээр бол одоо 50 км/цаг гээд ингээд хурдны дээд хязгаарыг бол тогтооцсон. Иймэрхүү одоо байдал. Гэтэл 80 км/цагийн хурдтай явж байгаа зөрчил илэрч байна уу? Зөрчил бол маш их илэрж байгаа. Налаахын зам дээр бол одоо нөгөө сайхан шин зассан гоё зам гэж иргэдийн тухайд бол одоо ингээд замыг нээчгээр за энэ зам одоо аюулгүй болоод нээчиж байгаа байх л гэдэг одоо бас өнцгөр хандаж тэрэн дээр одоо тодорхой хурдтай ингэж явж өөрсдийн амнаас эрүүл мэндийн бас эрсдэлд оруулах ийм эрсдлүүд бол байна. Тэгэхээр альва зүйлийг бол бас мэдээж бүрэн гүйцэд гэдэг юм уу. Хоёр одоо гол гатлах гад тэрний одоо эсрэг талд гарах гад одоо гүүр барьж идэл гүүр маань өөрөө одоо бариулгүй бол зорчигч унах гэдэг юм уу. Энтэй адилхан бол бас аюулгүй байдлыг бүрэн гүйцэд хангах ийм зайлшгүй шаардлага бол байна. За баярлалаа. Ням гэрэл дарга тэгэхээр бид нар нэгэнт одоо нөгөө хамтын ажиллагаа тий үүрэг хариуцлага тухайн даалт байгууллага яам тамгын газар юу ч байдیں۔ Тий одоо жишээ нь сумын засаг дарагчгал одоо хуулиараа хүлээх үүрэгтэй шүү дээ. Гэтэл энэ үүргээ хуулиа өмнө хүлээсэн үүрэг хариуцлага хангалттай хэмжээнд ер нь энэ гэмт хэрэг зөрчлийг бууруулахад хүлээж чаддгийм үү, тэгж ажиллаж чаддгийм үү гэдэг ийм асуулт бас гараад байдаг. Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажилд одоо 1997 оны одоо хуулиар бол бас тодорхой үргэлжлэл нь тодорхой байсан. Гэхдээ бол яг энэ дээр бол энэ хуулиар хүлээсэн үүргээ одоо хэр биелүүлж байгаа талаар ерөөсөө бас 2016 оны манай гэмт хэргийн цагаан номон дээрээс тодорхой байж байгаа. Тэгэхээр гол нь энэ хуулиар хүлээсэн үүргээ биелүүлэх. Энэ үүргээ биелүүлэхэд нөгөө хамтын ажиллагааг нөгөө уялдуулж байх одоо энэ ажлыг бол одоо бас зөвлөлийн ажлын алба бас хийж байна. Гэхдээ энэ сая шинжлэгдсэн гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд энэ байгууллагын одоо төрийн болон
одоо бусад одоо аж ахуй нэгж байгууллага, хэвлэл мэдээллийн байгууллагын үүргийг маш тодорхой болгож өгсөн байж байгаа. Хүлээх хариуцлага нь ойлгомжтой зөрчлийн тухай хуулиар зохицуулан гэмтэргийн шинжтэй биш бол. Тэгэхээр мэдээж ойлгомжтой энэ хуульд илүү наривчлаа зохицуулсан учраас одоо энэ хуулийг бол хэрэгжүүлэх ажлыг бид бол маш нарийн төлөвлөж хийх ёстой. Энд дээр би бас хэвлэл мэдээллийн байгууллагын хүлээх үүргийн талаараас цогц дурдаад өнгөрье гэж бодлоо. Яагаад гэхээр бид одоо мэдж байгаа хэвлэл мэдээллийн байгууллагаар нэвтэрч байгаа энэ төрөл бүрийн кино одоо бусад одоо контентууд маань өөрөө одоо олон нийт рүү энэ гэмтрийг одоо сурталчилсан, үйлдэлийн аргыг зааж өгсөн, өдөөн турхирсан одоо ийм агуулга бүхий байж болохгүй. Энийг бол хуулиар хоригдсан. Харин олон нийтийг одоо соён гэгэрүүлсэн, хуулийг сурталчилсан байх ёстой. Бас тодорхой үүрэг хариуцлагын заагаад өгсөн. Үүнээс гадна гэмтрэгтэй холбоотой зарим нэг мэдээллийг үн төлбөрөөр одоо мэдээлэх үүргийг хүлээж байгаа. Баярлалаа. Тэгэхээр мөнх итгэл дарга бид бол өнөөдөр бас нэг талаараа бол нэг тийм гэмт хэрэг буурахад бас бид ингээд ийм байдлаар одоо ажилласан учраас гээд амжилтаа ярьж байна. Энэ бол маш зөв. Яагаад гэвэл гэмт хэрэг буурах үзүүлэлт бол бидэнд үр дүнгээ өгч байгаа юм байна. Та бүхний одоо явуулж байгаа акцтэй аян олон нийтэд урьдчилан сэргийлэх чиглэлээр явуулсан тэр үйл ажиллагаа их чухал байсан юм байна гэж би зүгээр эргэн үеийнхээ хувьд ч гэсэн ингээд фейс бас ингээд ухаж байхдаа зарим дээр нь лайк дарах үед бол ингээд дараал явдаг л да. Тэгэхээр ер нь цаашид гэмт хэргийг бууруулахад өшөө одоо зөрчлийн гэмт хэргийг бууруулахад танайхан ямар одоо чиглэлээр ажиллана гэсэн төлөвлөлттэй байна. Ер нь бол одоо саяны шинжлэн батлагдсан гэмт хэрэг зөрчилөөс урьдчилан тухай хуулинд маань бүх аж ахуй нэгж байгууллагад даалгасан өргөл гэмт хэрэгээс өрсөлдөх ажлыг тэргүүлэх чиглэлээр болгоно гэж заагаад өгсөн. За мөн орон нутгийн төсөвт бол торгуу шийтгэврийн орлогоо 40-оос доош хувийг гэмт хэрэг зөрчилөөс өрсөлдөх ажил зарцуулна гэж заагаад өгсөн. За мөн албан тушаалтнуудын болон байгууллагын хүлээх хариуцлагыг бас заагаад өгсөн. Иргэдийн урамшуулах хэлбэрийг заагаад өгсөн. Тэгэхээр бид нар бол эхний ээлжинд хуулиас орчлон. За тэгээд энэ хуулийнхаа хүрээнд бид нар энэ урьдчилан ажлыг сайжруулахын тулд одоо эхний ээлжинд гэмт хэргийн шалтгаан нүсныг бууруулах чиглэлээр, арилгах чиглэлээр тэр мэдээлэл шаардлагуудыг бол өгөж үр дүнгийн нэлээд тооцно. Мөн энэс хэрэгцээ иргэдийнхээ эрх зүйн боловсролыг дээшлүүлэх чиглэлээр саяны энэ аян акцууд нь нэг судалгаандаа үндэслээд тодорхой цаг хугацаанд төлөвлөгдөд явна. Хуулийн хүрээнд бид олон нийтийнхээ оролцоотойгоор тэр одоо байгууллага үндсэн чиг үүргийн байгууллагуудаас гадна аж ахуй нэгж тэр одоо олон нийтийн байгууллагуудын хамтын ажиллагаа юу байж болох юм? Хуулиараа ямар одоо боломжууд бас нэгдсэн. Яг үйл ажиллагаануудын тодорхой болгож өгсөн, нийгмийн хамгааллыг бий болгож өгсөн, урамшууллыг бий болгож өгсөн. За гэхдээ одоо та бид нэг зүйлийг л ойлгох хэрэгтэй. Аж ахуй нэгж бай, иргэнч бай. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлнэ гэдэг бол та өөрийгөө хамгаалж байгаа гэсэн үг. Үр хүүхдээ гэмт хэрэг зөрчилд хайртай дүүгээ ах эгч өвөө эмээгээ хамгаалж гин гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ сэтгэлгээг одоо энэ маа цагдаагийн байгууллагаас хэрэгжүүлж байгаа аян навчин тодорхой хэмжээ сэтэл өгöd байгаа гэсэн үг. Тэгэхээр гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд жишээл бусад орн жишээл сумогийнхан эргүүл хэрэг их гардаг газар эргүүл хийлээ гэл ингээл яадаг. Яг тэрнтэй адилхан иргэд урамшилтай эргүүлийг бий болгож байна. Энэ дээр дээрээс нь бас аймаг нийслэлийн иргэдийн хурлууд маань гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажлыг одоо энэ онцлогоо үе судалгаан дээр тулгуурлаад яг хаана нь яаж ямар ажиллагаа зохиох вэ? Хэдийдэн зохион байгуулах уу? Жишээлбэл нөгөө аянгийн дуртай үедээ зохиохгүй шүү дээ. Судалгаа харж байгаа. За энэ үед нь урьдчилан сэргийлэх аяна зохион байгуулъя гэж ингэж хийдэг. Тэгэхээр иргэд гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд өөрөө чин сэтгэлээс оролцож та өөрийгөө хамгаалж өгс хайртай хүнээ хамгаалж ил гэсэн. Бүгдийн цагдаарууд атгаад байх юм бол нэг хүний ард нэг цагдаа яваад иж хизээч дийлэхгүй учраас иргэн хүн болгон ядахтаа аж ахуй нэгж дээр гэмт хэрэг үйлдэгдэг гэмт хэрэгтүүд орж хулгайч орж болох тэр нөхцөлийг хаачих хэрэгтэй. Камержуулчих хэрэгтэй. Хамгийн энгийн хамгаалалт тавьчих. Тэгвэл хулгай багасна. Сөөхүүд ажиллагаад орон сууцныхаа гадуур хамгаалтаа тавьчих. Нөгөө камера тавьчих. Одоо автобуснууд бүгдээр камертай болсон. Энээс болоод халаасны хулгай буурч байгаа. Сөөхүүдийн гадаа камержуулсан. Машины хулгай буурсан. Одоо шил янз бүрийн аян одоо шилбэл Монгол банктай хамтраад сайн нэгтал гэдэг юм аян өөрөө л энэс шалтгаалаад хүмүүс одоо их нэгтлаад шахаад байгаа тохиол их хэмжээний ашиг амлаад байгаа тохиол жоохон бодох хэрэгтэй байна. Ягаад намайг ингэж миний мөнгийг авах гэж нүггүй юу гэдэг ийм сэтэл төрөх. Өөрөөр хэлбэл бид ийм байдлаар хамгаалвал та халгад өртөхгүй гэсэн. Өөрөөр хэлбэл та их хэмжээний ашиг амлаад эхлэх юм бол болохгүй нэ гэдэл төр зур бодоод төр зур хуулийн байгууллагад хандж байгаа гэдэг бол та гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд оролцож байна гэсэн үг.
За баярлалаа. Өнөөдрийн нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлгээрээ бид гэмт хэрэг зөрчлийн өнөөгийн нөхцөл байдал гэсэн сэдвийн хүрээнд ярьсан хэдий ч цаашид гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэхэд иргэн таны аж ахуй нэгж байгууллага болгоны үүрэг хариуцлага юу юм бэ гэдгийг бол бас шинээр батлагдсан хуулинд бол зааж өгсөн учраас та бүгдийн одоо оролцоо илүү тод байна гэж ингэж ойлгож байна. Тэгээд мэдээж үндсэн чиглэлийн үргийн үйл ажиллагаа явуулдаг манай хуулийн хяналтын байгууллагын иргэн тантай хамтран одоо гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэхийн нүүсэд бол хамтран зүтгэнэ гэдэгт итгэлтэй байна. Ингээд та бүхний бас ажилд амжилт хүсье. Манай өнөөдрийн нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлэг өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзъя. Баяртай үзэгчдээ.